Өдөөс өмнөх төрийн байгуулалтын байнгын хорооны хурлаар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн тухай болон сонгуулийн тогтолцооны өөрчлөлтийн талаар хэлэлцсэн. За энэ үеэр бол би Улсын хурлын гишүүдийн тоог 152 болгохыг бас эсэргүүцж байгаагаа илэрхийлсэн. За энэ хувь гишүүний байр суурь гэхээсээ илүүтэй хамгийн дөрвийн 260 гаруй мянган хүнийг төлөөлж байгаа бас гишүүний хувьд торгийнхаа иргэдийнхээ байр суурийг илэрхийлсэн хэрэг. Тэгээ өнөөдөр энэ хуулийн төслийг хэлцэж байгаатай холбогдуулан Монгол Улсын ерөнхий сайд эдгээр асуудлаар өөрийнхөө байр суурь болон энэ хуулийн өөрчлөлттэй холбоотой асуудлыг нэлээд сайн тайлбарллаа. Өөрөөр хэлэх юм бол энэ Улсын хурлын гишүүдийн тоог нэмэх асуудал нь өөрөө парламентийн бүрэн эрхийн асуудал. Ажлын хэсэг байгуулагдана. Тэгээ ярилцаад эндээс одоо гол шийдлээ гаргах нь нээлттэй байгаа гэдэг асуудлыг ярьсан учраас энэ дээр одоо айхтар тогтож ярих юм шаардлагагүй боллоо гэж. За хоёрдугаар хэлэж байгаа зүйл бол мөн одоо иргэдийн сандыг л уламжилж байгаа хэрэг. Та түрүүн бас хэлсэн Монгол Улс маань том газар нутгтай 1.5 сая хавтгай дөрвөлжин километр газар нутгтай. Ард иргэд маань одоо энэ том газар нутгтаа тархан суудаг. Тийм учраас бол энэ тойрог төлөөлөх гишүүдийн тоог бууруулах тал дээр бол иргэд бол нэгэн тийм хатуу байр суурьтай байна лээ. А холмог тогтолцоог шүүмжлэх гэхээсээ илүүтэй аль алин тэнцвэртэй байх нь өөрөө парламент ард түмнийг төлөөлөх ийм боломжийг бол одоо бас нээж өгөх юма гэдэг ийм байр суурийг хэлсэн. Тийм учраас таны төрөний хэлсэн ер нь энэ тэнцвэртэй байх 50-50% байх нь өөрөө энэ хуулийн өөрчлөлтөд амин сүнс юма гэдгийг бол дэмжиж байгааг би өөрийн ташрамд илэрхийлж байна. За хоёрдугаар хэлэх гэж зүйл бол энэ хуулийн одоо өөрчлөлтөөр хит хитэн дэвшил гарч байгааг би илэрхийлэх гэсэн түр одон төг гүшүүн маань бас хэлчихнэ лээ. Бид нэр их олон жил энэ гендерийн төвшөлтийн асуудлыг ярьсан байнамаа. Улсын хурлын 13 эмэгтэй гишүүн за ер нь олон хуулийн төслөөр ажилласан да. Бид нэр хүүхдийн эрхийг хамгаалах, хүүхд хамгаалах, чихрийн агуулмж өндөртэй ундааны татварыг нэмэгдүүлэх. За түүнээс гадна аж ахуйн эрхлэгч эмэгтэйчүүдийн эдийн засгийн оролцоог нэмэгдүүлэх, гендерийн төгс байдлыг хангах гэдэг олон асуудлыг бид нэгээ хүндсэн. За гурван гол асуудал дээр бид нэр анхаарлаа төвлөрүүлв. За энэ нөрөө улс төрлөх эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх. Гурван гол асуудал буюу энэ гендерийн төгс байдлыг хангах асуудлыг энэ хуулийн өөрчлөлтөөр оруулад ирж байгаа нь бол би их том дэвшил гэж үзэж байгаа. Энэ улсын хурл сууж байгаа 13 эмэгтэй гишүүн гэхээсээ илүүтэй Монголын хүн амын 51.3%-ийг эзэлж байгаа олон чадварлаг эмэгтэйчүүдийн төлөөллийг оруулж ирэх тэр боломжийг энэ хуулийн өөрчлөлтөөр нээж байгааг бид нэр талархан хүлээж авч байгаа. За нэгэнтээ одоо бас байр суурь илэрхийлэх цаг байгаа учраас би шууд холбоогүй ч гэсэн хоёр зүйлийг хэлчихье. Бид нар бол бас эмэгтэйчүүдийн эдийн засгийн оролцоог нэмэгдүүлэх гэдэг хуулийн төсөл санаачлаад энийг парламент манаас одоо дэмжиж явж байгаа талархалтай байгаа. За гуравдугаарт бидний одоо гол анхаарал хандуулж байгаа зүйл бол эмэгтэйчүүдээ умаа хөзөөний хорт хавдрын улмаас алддаггүй байх. Тийм одоо хууль эргэцэн орчныг санхүүжилттэй хамт бүрдүүлэх ийм боломжийн чиглэлд ажиллаад аль алин дэвшилтэд явна. Эрүүл мэндийн сайттай уулзсан хуулийн төслийг утгагүй өргөн барин санхүүжилттэй асуудал шийдэгнэ гэдэг ийм боломжийг бас хэлсэн байгааг би энэ дашмд олон нийтэд мэдээлчээ гэж ингэж бодож байна. За дөрөвдүгээр хэлэх гэж санаа бол ард иргэдийн дунд бас үнэлгээ байна. Өнөөдрийн 76 гишүүнтэй Монголын парламент Монголын ард түмнийг төлөөлж чадж байна уу гэж ард түмэн асуугаад чадахгүй байна гэдэг хариултаа бодтоор өгчихсөн. Энийг та бид бүгдээр өөрсдөө мэдж байгаа. Биднийг бол ер нь юу гэж нэрлэж яах гэвэл явц суу эрх ашиг давтсан парламентийн бүлэглэл гэдэг хүртэл ийм одоо шүүмжил нэр хүчийг өгчөөд байна. Энийн юувэ гэх юм бол нөгөө л нөөцний хулгай, жидүү, хөгжлийн банк, төмөр зам гэдэг ийм олон асуудалтай холбоотойгоор 76 гишүүн 76-улаа ийм одоо хүнд байдалд орсон байгаа. Харин засгийн газар энэ асуудал дээр нэлээд дорвтой арга хэмжээ авч бас хар цагаан нэг нь ялах гээд ажиллаж байгааг бол би бас талархан дэмжиж байгаа. Тэгэхээр энэ өөрчлөлтүүд өнөөдөр эцсийн эцэст нэг нам юм биш, цаашдаа Монголын парламентийн дархлааг нэмэгдүүлэх, үндэсний аюулгүй байдлыг хамгаалах, улс төр геополитикийн үүднээсээ ч гэсэн ер нь энэ үйл ажиллагааг, энэ өөрчлөлтийг хийх цаг нь босс юм байна гэдгийг өнөөдрийн хилцүүлгээс ер нь гишүүд нэлээд сайн ойлгож авсан байх. Энд илэрхийлсэн гишүүдийн байр сууриас ард иргэд маань ч гэсэн ойлголт нь нилэмд бас чигдэрж байгаа болов гэж бодож байгаа. Тэгвэл цаашдаа бид нар ард иргэдтэйгээ уулзаж, учирч энэ мэдээлэл өгч, ойлголтыг өгөхтэй.
Ягдгэл үндсэн хуулийн өөрчлөлт гэдэг бол парламентд судалтай намуудын асуудал биш. Монголын бүх ард түмний одоо оролцож, байр сууриа илэрхийлж, дийлэнх олонх нь хүлээн зөвшөөрсөн үед энэ хийгдэх ёстой ажил учраас энийг бол бид нэр хийх ёстой гэж бодож байгаа. А тэр дундаа энэ өөрчлөлттэй холбоотой гишүүдийн тоог нэмэгдүүлэх тогтолцооны сонгуулийн тогтолцооны өөрчлөлтийн ач холбогдлыг манай ажлын хэсгийн төвшөнд нэг бүрчлэн тодорхойлмоор байна. Би тухайлбал одоо нэг гишүүний конопын эрхийн асуудлыг хөнтөхөр би ичээд байгаа юм. Угаасаа тангар өргөчгсөн ард түмэндээ үйлчлэх ёстой гишүүд манд олуулаа байхгүй бол худалдагдах гад байна. Эдний одоо энэ конопийн эрх мэдлийг ер нь бууруулахгүй болохгүй гэдэг ийм зүйл яриа суужин гэдэг бол бас л ичгэвтер асуудал л да. Тийм учраас бол цаашдаа энэ хуулийн өөрчлөлттэй холбоотойгоор за тэр тойргоос ч жагсаалтанд ч бай. Ямар ч үсэн дахин парламент ард түмнээ төлөөлж чадахгүй байна гэдэг шүүмжилд хүрдэг ийм одоо хүмүүсийг бас судалж нилээн одоо нарийн шүүлтүүрээр бол нэр дэвшүүлэх нь цаашдаа дахин ийм нэр хочийг зөөхгүй Монголын парламентийн нэр хүнд өнөөгийн төвшөнд хүртэл унахгүй байх тэр боломжийг бол бүрдүүлнэ гэж ингэж бодож байгаа. Тэгээ миний хэлж байгаа энэ байр сууриудаар бас би ерөнхий сайдыг тодорхой тайлбарууд ялангуяа одоо өнөөдрийн энэ парламентийн нэр хүндийг өдөг хүртэл унахгүй байх тал дээр ямар арга хэмжээ авах уу, хуульд ямар заалтууд орно гэж бодож байгаа, хуулийн үр дүн нөрөө яаж гарах вэ гэдэг талаар таны байр суурийг сонсоод дараа нь тодруулга хийя. Баярлалаа. За ерөнхий сайд усан намсраа хоёрт нь асуултанд хариулна. За бид нар 1922 онд одоо парламентийн засаглалтаа юм арчсан тогтолцоор орсон. Маш их олон давуу талууд бол үүссэн, нээлттэй ярилддаг болсон, асуудлыг олон талаас нь шүүн хилддэг болсон. А зүгээр яг нэг шүүмжлэлтэй байгаа асуудал бол ерөөсөө л энэ их хурлын гишүүд эрх мэдлийн төвлөрөл болчиход байна. За тендер хэл ахуулын хэрэгт холбогдоод байна. Бизнесийн лобби хийгээд байна. Тэр мөнгөөрөө одоо санлын эрх худалдаж аваад байна. За томилгоон дээр одоо лоббидж өөрийнхөө ойрхон хүмүүсийг томилоод байна. Энэ нь өөрөө одоо засаглалын ажилд их тийм хүндрэлтэй нөхцөл байдал үүсгэж байна. Гэтэл ийм л одоо шүүмжлэл байгаа. Тэгэхээр гишүүд маань сайн дурын үндсэн дээр төлөөлнө гэж ийм одоо тангараг өргөсөн ийм л одоо үндсэн хуулийнхаа дагуу ажиллаж байгаа юм чинь мэдээж энэ парламентийн бүх гишүүд биш нэг ийм хэсэг одоо хүмүүсийн бас ийм харлахын үйлдэлээс болоод парламентийн нэр хүнд бас бүхэлдээ ийм төвшөнд хүрч байгаа. Гэхдээ энэ бол сүүлийн 20 жил байнга л одоо яригдж ирсэн асуудал хураагдж яах вэ? Одоо бид нар илт тод дүгнж ярьж байна гэдэг маань л өөрөө их тийм сайн зүйл. Тэгэхээр энийгээ бид нар ингээд шийдчихвэл Монголын ард түмэл парламентийн засаглалдаа одоо үргэлж итгсээр л ирсэн. А парламентийн засаглалаас бол Монголын ард түмэн татгалзахгүй. Монголын ард түмэн парламентийн засаглалыг цаашдаа илүү төгөлдөржүүлэх ийм л хүсэл эрмэлзэлтэй байгаа. Тэгэхээр энэ цаг үед та бид хамтдаа ажиллаж байгаа одоо энэ цаг хугацаа маань өөрөө өмнөх алдаан дээрээ бид нар дүгнэлт хийгээд сургамж аваад цаашдаа бид нар одоо төрт ёсныхоо парламентийн засаглалынхаа нэр хүндийг өсгөх тал дээр дор бүрнээ чадах бүх зүйлээ иргэдтэйгээ хамт хийх л ийм л асуудлууд байж байгаа. Мэдээж одоо Эрдэнтийн 49% ахуулаад хөгжлийн банк за тэгэл нүүрсний хулгай гэж олон л асуудлууд гарч ирлээ. Гэтэ энийг гаргаж ирэхээс өөр аргагүй. Гаргаж ирээл бидний хувьд энийг шийдвэрлээл явна. А ийм асуудалд оролцсон одоо хүмүүсээс болж парламент өөрөө хүндэрч болохгүй. Тэм учраас энэ асуудлууд ингээд шийдвэрлэгдээл цаашаа явах бах. А дарга нар гэж бодоод байгаа учраас эрх мэдэл төвлөрөөд байна гэж бодоод байгаа учраас миний төлөөлөл гэж харахгүй байгаад гол асуудал болчиход байна. Яруусо энийг л бид нар засах ёстой. А парламент хэрвээ төлөөлөл биш харагдаад эхлвэл нэг аюултай зүйл бусад улсуудад бол үүсчихсэн юм билээ. Тэр нь бол парламентийн гадна талд тийм албан бус төлөөлөл үүсэх. Хүлийн зөвшөөрөлтөд албан бус төлөөлөл үүсэх гэсэн үг. Одоо энэ цахим ертөнцид ч бол ингээл олон одоо дагагчтай бас том том инфлюенсерүүд бас энийг үүсгэж гэнэ гэж бас үзэж болно. А тэр бол зүй ясны асуудал. Парламентаас илүү төлөөлөх чадамжийг хангаж байгаа ийм иргэний нийгмийн байгууллагууд одоо ийм томоохон төлөөлөл парламентийн гадна талд байх.
За энэ бол өөрөө одоо төр тогтворгүй байх, нийгэм тогтворгүй байх, өнгөт төвсгөл гарах, гадны дотны тусгай албадууд орж ир зөрүүл өдөөх. А бүрэн хэрэгт байдал тусгай тогтнолд халтсан ийм одоо асуудал болоход бол одоо төлөлийн ийм том эмзэг хөрс болдог. Тэгэхээр аль болохоор энэ төлөлийн бүх зарчим парламент дотроо л асуудлыг шийдэж хилцэн мэтгэлцэх учиртай. Мэдээж яг улс төрийн одоо босод олон намууд орж ирснээрээ парламентын мэтгэлцээний уурын амсгал руу ширүүлсэн. Заримдаа зарим асуудлууд гацсан, завсарлаг авна. Гэхдээ хуулиар зохицуулагдсан. Дэгээр зохицуулагдсан. Журмаар зохицуулагдсан. А ийм зохицуулалттай хилцэж бид нар асуудлыг шийдэх нь хамаагүй илүү. Дүрмгүүгээр, чагсаал цуглаанаар, магадгүй мөргөлдөөнөөр зэвсэгт одоо байдлаар хоорондоочлон асуудлаа шийдэх ийм одоо олон улсууд байна. Тэгэхээр бид нар 1992 онд 50 замаар бас ардсан тогтолцоороо бид нар шилжиж чадсан. 30 жилийн дараа бид нар зарим нэг алдаа оноогоо одоо засахыг иргэд маань гадаа талбай дээр чагсаж мөн одоо олон хэлбэрээр илэрхийлж сэтгэл хангалуун биш байгаагаа илэрхийлж байна. Тийм учраас энийг ч гэсэн бид нар мэдэрч байгаа бол цаг алдалгүй засаад илүү зөвшөлтслийн илүү хүртээмжтэй ийм одоо арчлын сонгодог парламентын засаглалын хэлбэрээр нь энэ нийгмийн одоо инерцийг энэ одоо хүчний албан бус төвлөрлийг бидний хувьд бол одоо илаашруулах илүү одоо нийгэм цаашаага илүү зөвшөлтслөөр тулгуурлаж асуудлуудаа шийдэх энэ зүйлийг хийх нь геополитикийн энэ одоо нэг нэгцэгтэй цаг үед улс орон бүхэн аюулгүй байдлынхаа стратегийг бас одоо томоохон хэмжээнд гадаад бодлого эргэж харж байгаа энэ цаг үед цар тахлын болон дайны хүндрэлтэй байгаа энэ цагаас сургамж авсны хувьд бид нар шийдчих нь дараа дараагийн цорилтон дээр тухайн үед ажиллах одоо парламенттаа, тухайн үед ажиллах засгийн газартаа, тухайн үед ажиллах шүүх цэцгэлдээ илүү их тийм том одоо боломжийг илүү их тийм бас шийдвэрлэх тийм одоо соёлыг одоо үлдээж байгаа энэ цаг үеийн одоо бидний үйлдэл юм. А эсвэл хийгээд бид нар нийгмийн шүмжлээс ч юм уу зайлс хийгээд за эсвэл яах вэ гэдээ ингээд ийм байдлаар явчвал өнөөдрийн бидний хилдэж байгаа асуудал маань ирээдүйд үлдэнэ л гэсэн үг. Дахиад тэр үед яригдана. А тэр үед та нар тэгээд энийг мэдсээр үжиж хийхгүй яасан бэ гэдэг энэ зүйл түүхийн тавцан дээр тавигданаа. Тэгэхээр энэ агуулгаараа хэдүүлээ түүхийн өмнө олон жилийн ярсаар ирсэн энэ асуудлаа шийдвэрлэхийн төлөө одоо дор бүрнээ хичээж ажиллах нь бол энэ цаг үеийн одоо улс төрчид та бидний эрхэм үүрэг юм аа. Зүг байсан буруу байсан эсхийг хожим түүх шүүн. Тийм учраас энэ дээр та хэд маань их тийм мэрэгэн ухаанаар одоо олон талаас нь асуудлыг шийдвэрлэж хараасай гэж одоо хувь санаачлагчийн хувьд хэлий. За эцэст нь дахиж хэлэхэд энэ дээр би одоо парламентын гишүүд яг л өөр өөрсдийнхөө саналаар үндсэн хуулинд хандаасаа гэж бодож байгаа. Энэ дээр ямар нэгэн байдлаар ятгаж, ямар нэгэн байдлаар одоо энэ дээр одоо засгийн газрын зүгээс лобби хийж ийм одоо асуудалд бол хандахгүй. Ягаад гэвэл энэ бол ард түмний төлөөлж байгаа мандатын эрхийг хэрэгжүүлж байгаа ард түмний бүрэн эрхт илж болсон парламентын гишүүд та бүхний онцгой бүрэн эрхийн асуудал юм аа. А бид нар зүгээр одоо засгийн газрын хувьд нэгэнтээ ингээд хийгдэх ёстой зүйлийг эсвэл хийж үлдсэн гэдэг одоо энэ агуулгаар хандахгүй тул бидний хувьд бол ингээд оруулж ирж байгаа. Тоо хэд байх, хувь тэнцвүүлэх болон тойргийн төлөөллийн систем хэдэн хувь байх, бүр эцэст нь энэ нэмэлт өөрчлөлтийг хийх үгүй эсэх нь гагцхуу. Одоо парламентын онцгой бүрэн эрх дахин хэлэхэд та бүхэн маань ард иргэдтэйгээ уулзаад ярилцаж тайлбарлаад ингээд л та хэд байна одоо асуудлаа одоо 2 дугаар хэлцүүлэг 3 дугаар хэлцүүлэг дээр шийдвэрлээд ингээд явах нь бол зүйтэй. Юутай ч бид нар өнөөдөр энийг олон талаас нь шүүн хэлцэж гадаад нөхцөл ямар байна, дотоод нөхцөл ямар байна, хийхгүй үл юу болох уу, хийгдүүл юу болох уу, ямар давуу тал байна, ямар сул тал байна гэдгийг нээлттэй өнөөдөр парламент дээр ярилцвал хамгийн чухал зүйл юм. Бид өөр хаана ярилцах уу, парламент дээр л ярилцахгүй гэдэг агуулгаар нь одоо тайлбарлая. Тэгэт баярлаа. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Хууль санаачлагч хэлэлцээтэй холбогдлоо асуулт асууж хариулт авч дууслаа. За одоо төслийн талаарх төрийн байгуултын байнгын орооны санал төлөлтийг Улсын их хурлын гишүүн байнгын орооны дарга Нямагийн инх хулд танилцуулнаа.